Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийнхөө хичээлд бэлэн болсон байх гэж бодож байна. За өнөөдөр багш нь та бүхэндээ хэмжээг багцхад зурыг гэсэн энэ сэдвийн дагуу хичээл заахаар бэлтгэсэн байна. Нийгэм багш хүүхдүүдтэй даалгавар өгчээ. За тэр багш өгөж өгсөн гэхээр гэр орчмынхаа зүйлсүүдийг зураа дээрээ гэсэн даалгавар өгчээ. Хүүхэд бүр л янз бүрээр өөрсдийнхөө хэмжээнд хичээж зурж. Харин нэг хүү багштай эхлээд зурга үзүүлэхээс өмнө ширээнийхээ найз зурга үзүүлж гинэ. Гэтэл ширээнийхэн найз тэр зургийг хараад нэлээд гайхсан шинжтэй түүнийг харлаа. Хүүч гайхлаа. Та нар гайхаж байна уу? Юунд гайхсан юм бол? Бүгдээрээ ч гэсэн сонирхож үзье. За энэ бол хүүгийн маань зурсан зураг. Багш нь самбарт байрлуулад бүгдээрээ тухтай ажиглая. За хүүгийн маань зурсан зураг байна. Сайн ажиглаарай. За ширээнийхэн найз гайхах нь бас аргагүй юм байна тийм ээ. Бүгдээрээ ажиглая. За энэ ширээнийхэн найз өөрөө байна. Энэ байшин нь байна. Мод байна. Энэ бол мандлын цэцэг байна. Энэ юу байна вэ? Нохооны үр байна. За ингээ харахад энэ зураг бол энэ байгаа зүйлсүүдийн харьцааг нь зөв олж зураагүй зураг байна хүмүүстээ тийм ээ. Тэгээд найзууд нь хоорондоо ярилцлаа. Ширээний найз нь нарийн ширээнийхээ найзтай нийлээд найзтай туслахаар шийдэжээ. Гурван хүүхэд ярилцаад энэ зурган дээр байгаа таван зүйлсийнхээ бодит хэмжээг нь мэдээ гэж ярилцлаа. За нэгдүгээрт нь бодит хэмжээг нь мэдээ. Аа хоёрдугаарт нь тухайн бодит хэмжээгээ ашиглаад зурга бодит хэмжээг нь багасгаад зурга зөв зургийг гэсэн юм. Хоёр төлөвлөгөө гаргалаа. За эхний төлөвлөгөөг хэрэгжүүлэхин тулд хүүхдүүд маань чадах хэмжээнд өөрсдийнхөө химж чадах зүйлсүүдийг химжлээ. За химжих одоо ямар хэрэглэдэх юм бэ гэдэг та бүхэн мэднэ тий. За ингээд ямар ч байсан таван зүйлийнхээ химжээг бүгдээрээ мэдцгээлээ. За та бүхэн ер нь хэд орчим одоо химжээлтэй байгаа бол гэж төсөөлж байна. Та нарын төсөөлөлтөө аль хэр нийцж байгааг бүгдээрээ үзцгээе. За хүүхдүүд нь бодит химжээгээ мэдсэн. Байшингийн өндрийг 4 метр байна гэж аав нь хэмжиж өгчээ. Байшингийн өндрийг. А харин модны өндрийг, модны өндрийг 3 метр байна гэж хэмжижээ. Харин хүүгийн өндрийг ханийн одоо хүүхдийн өндөр хэмждэг ба метрийг ашиглаад хүүгийн өндөр бол 150 см байна гэж химжлээ. За, цэцэгний өндөр. Мандлын цэцгийн өндөр 50 см гэжээ. А харин нохооны үүрний өндөр. За, нохооны үүрийг энэ үүр гэж бичмэ. Биччихээ багш нь. 1 метрийн өндөртэй гэж хэмжээгээ гаргалаа. Хүүхдүүд нь бодит хэмжээгээ мэдчихлээ. За одоо бодит хэмжээгээ багсгаж зурья гэтэл тэднэрт мэдэхгүй юм нэлийн гарсан учраас багштай хандлаа. А харин багш нь тэднийг одоо өмнө хэрглэж байсан палетик. За энэ хүүхдүүдээ энэ палетик хэмээхийн хэмжээсийг ашиглаад яг өөрийнхөө зурсан байгаа зургийг энэ палетик дээр тавьж үцхийг санал болголоо. За багш нь энд палетикийг зурж одоо гаргасан ийм зургийг одоо энд тавилаа. Энэ палетикний нэг нүднийх нь урт нь 1 см байхаар. Одоо дэвтрийн 2 нүд байхаар гэсэн үг тийм ээ. 1 см байхаар палетика зурсан байна хүүхдүүд. За энэ бол хүүхдүүдийн маань дэвтэр дээр зурсан палетикны зураг байна. За багшийн тухайн палетикийн одоо загвар дээр хүүгийн зурсан нөгөө таван дүрсийг тавьж үзхийг санал болгосон. За бүгдээрээ эхлээд модноос эхлээд тавьж үзье тийм ээ. Модноос эхлээд тавьж үзье байрлалаар нь. За палетикны эхлэл маань эхлэлийг бүгдээрээ нэг шугамд энэ зургийг ингээд ажиглаж байхад бүгдээрээ яг нэг шугамн дээр зурагдсан учраас бүгдэрийнхээ нэг шугам дээр зэрэгцүүлж байрлуулах ёстой байгаа.
За одоо бүгдээрээ багшихаа зурсан. Энэ шугам дээр зэрцүүлж байлгуулъя. За модыг харъя бүгдээрээ. Модыг харъя. За энэ шугамнаас дээш хичнээн сантиметр өндөртэй зургцсан бүдүүрийг тооцъё. 1 сантиметр, 2 сантиметр, 3 сантиметр, 4 сантиметр, 5 сантиметр, яг 6 сантиметрийн өндөртэй зургдчихэ мод. Мод тийм ээ. За одоо байшингаа харъя бүгдээрээ. Байшинг авч тавья. За энэ яг ингээд зурсан зургатаа нь ижлэгэн хэмжээтэй байшин багшныг байрлуулъя. Яг модтойгоо адилхан хэмжээтэй байна. 6 см өндөртэй байна. Тийм байгаа биз? За нөгөө хүүгийн зургийг. Хүүгийн өөрийнх нь зурсан зургийг энд тавьж тавья. Оо, хүү бас өөрийгөө 6 см өндөртэй зурсан шүү дээ. 6 см өндөртэй зурчих. За одоо цэцгийг бүгдээрээ авч тавья. Цэцэг маань. За ингэ тавьхлаар тоолъё. 1 2 3 см өндөртэй тавьчихсан. За одоо нохооны үрийг ингэ тавьчихъя. Тавьж өгье. Нохооны үр бас яасан байна хүмүүд ээ. 3 см өндөртэй тавьчихсан байна шүү дээ. Одоо багш нь энэ хэмжээнүүдийг тэмдэглэе. Энийг 6 см-аар зурсан байна. За байшингаа бас 6 см өндөртэй зурсан байна. Хүүхдийг бас 6 см өндөртэй зурчээ. Цэцгийг 3 см өндөртэй зурсан байна. Үрийг 3 см өндөртэй зурчээ. За хүүхдүүд маань багштай одоо ийм хэмжээтэй боллоо гэж хэлсэн. А багш энэ одоо зурсан зургийнхаа хэмжээг а бодит одоо байшингийнхаа одоо байшин мод хүү цэцэг нохооны өрний бодит хэмжээтэй харьцуулаад нэг үзээрэй гэж хэлсэн. Тэгээ хүүхдүүд ярилцж байгаад энэ хүснэгтэнд одоо хүснэгт зураад энэ хүснэгтэн дотор энэ бодит хэмжээнүүдийг тэмдэглэж үз. За бүгдээрээ байшингийн бодит хэмжээг мэдчихэж байгаа шүү дээ тийм үү. За энэ бүгдээрээ бодит хэмжээнүүдийг ингээ харахад байшин 4 метр гээд бүгдээрээ метр сантиметр гэсэн хоёр өөр нэрт тэмдэглэгдсэн байгаа учраас бүгдээрингээ яах хэрэгтэй вэ санагдаж байна та нар? Ижил нэр нь шилжүүлэх нь ойлгомжтой тийм ээ. За тэгвэл 4 метрээ бүгдээрээ сантиметр нэр нь шилжүүлье. 4 метр бол хэдэн сантиметр лээ хүмүүд ээ? 400 см тийм ээ. За агшин 400 см гээд байшингийн бодит хэмжээг сантиметрт илэрхийлээд бичичээ. За мод 3 метр учраас 300 см болох нэ. 300 см. За хүүхдийн өндөр бол угаасаа 150 см гээд сантиметрээр өгөгдсөн байгаа учраас ингэ бичичээ. За цэцгний өндөр мөн 50 см гээд сантиметрээр өгөгдсөн байгаа учраас бичлээ. За нохооны үрний өндөр үлээ 1 метр гэж өгөгдсөн учраас бүгдээрээ энд 100 см гэж илэрхийлэх нь. За одоо бүгдээрээ ардтанд нь зургийнхаа хэмжээг тавиад өгч. За байшин хэдэн сантиметр гэж зурлаа хүмүүс те? Байшин 6 см гэж зурсан тийм ээ. За модыг бас 6 см-ээр зурсан. Хүүхдийг бас 6 см-ээр зурсан шүү дээ нөгөө хүү маань. За цэцэг үр хоёрыг 3-3 см-ээр хоёулангийн зурчээ. За одоо бүгдээрээ одоо ажиглая. Байшингийн 400 см өндрийг 6 см-ийн өндөр одоо болгож зурсан байна гэдэг маань 400 см-ийг хэд дахин багасгасан байна вэ гэдгийг бүгдээрээ тооцоолъё тийм ээ. За ингийн тулд яах юм шиг санагдаж байна хүүхдүүд ээ? За 400 см-ийгээ 6-аа хувааж тарих юм байна шүү дээ тийм ээ. Хувааж таар. За 400 см-ийг 6-аа хуваахлаар хэд вэ хүүхдүүд ээ? За энэ бол үлдэгдэлтэй тоо гарч байгаа тийм ээ. Үлдэгдэлтэй тоо гарч байгаа учраас бид нар энийг ойролцоогоор 66 дахин багасгасан байна гэж тооцоолж болох юм шүү дээ тийм ээ. 66 дахин. За модыг модны
өндрийг 300 см 6 см багтаа зурсан байна гэд бодохоор 6 см-д хуваахлаар энэ хідэв 300-г 6-д хуваахлаар 50 байгаа биз. За 50 дахин багасгасан байна гэж тооцоолох юм байна тийм. За хүүхдийн өндөр 150 см. 150 см-ийг 6 см-д багтаа зурна гэдэг маань цэжээр бодоход хэд дахин багасгасан байна хүүхдүүд ээ? 25 дахин багасгасан байна. За 50 см-ийг 3 см-д багтаа зурна гэдэг нь бол хуваагаад үзье. Бүгдэр нь л хувааж үзэж байгаа шүү дээ тийм үү? 3-аа хувааж ийн, 5-аа хувааж ийн. За энэ бол бас уторхатаа гарна тийм ээ. Энэ бол хэд ойролцоогоор 16 дахин багасгасан гэсэн тооцоо гарна. Яг л үлдэгдэлтэй гарах учраас багш нь ойролцоогоор гэж хэлээд байна тийм ээ. За 100 см-ийг 3-д хуваахаар за ойролцоогоор хэд гарах вэ гэдэг? 33 дахин багасгасан байна. За энэ авсан тоонууд маань ерөөхдөө нилээн одоо үлдэгдэлтэй хуваах тоонууд бас байгаад байгаа учраас багш нь нэг ойролцоогоор гэж ингэж илэрхийллээ. За одоо бүгдээрээ харъя. Байшин 66 дахин багасгасан байна. А модыг болохоор 50 дахин багасгасан багасгаж зурсан байна. Хүүхдийг 25 дахин багасгаж зурсан байна. Цэцгийг 16 дахин багасгаж зурсан байна. Нохооны өрийг 33 дахин багасгаж зурсан. Хамгийн бага багасгасан нь юу байв хүүхдүүд ээ? Цэцэг байгаа биз? 16 дахин л багасгасан. Тэгэхээр аргагүй яаж ийн юм? Одоо бүгдээрээ нөгөө эргээ зургаа харъя. Эргээ зургаа харъя. Цэцэг хамаагүй яаж гэсэн юм бэ? Бодит хэмжээнээс өндөр гарсан байгаад байгаа биз? За одоо ингээд энэ тооцоогоо хүүхдүүд маань ажиглаад өөрсдийнхөө дараагийн удаа яг одоо бодит хэмжээг яаж багасгах тухайгаа ярилцаж олсон. Та нар бол юу гэж бодож байна хүүхдүүд ээ? Ажиглахаар дандаа өөр өөр тоонд өөр өөр хэмжээгээр багасгасан учраас ийм одоо харьцангуй харьцаа нь өөр зургнууд гарах нь ойлгомжтой юм байна шүү дээ хүүхдүүд. За одоо хүүхдүүд яасан бэ? Яасан байж таарах уу найзууд? Найзууд яасан байж таарах уу? За найзууд болохоор одоо нөгөө зургнуудаа нөгөө одоо бодит хэмжээнүү дээ. Ижил тоонд хуваах ёстой юм байна, ижил дахин багасгах ёстой юм байна гэдгээ ойлгож авсан. Ойлгож авсан. За одоо бүгдээрээ багшийнхаа энэ хэмжээг бичиж байх хооронд эдгээр тоонуудыг ямар тоонд хуваахад боломжтой юм бэ? Ерөнхийдөө 400, 300, 150, 50, 100 гэсэн энэ тоонууд ямар тоонд бүгдээрээ зэрэг хуваагдах вэ гэдгийг бодоод байж байгаа заа. За багш нь бичээ. За багш нь тоонуудыг бичлээ. Одоо ингээд ажиглаж байхад хамгийн бага тоон хэд байна вэ хүмүүс те? 50 байна тийм ээ энэ цэцэгний өндөр. За тэгвэл 50-50 дээр хуваагдах учраас энэ 50-ыг 50 дахин багасгаж бас болно. Тэгвэл бусад тоон 50-д хуваагдах уу гэдгийг ажиглая. 450-д хуваагдана тийм ээ. 300 хуваагдана, 150 хуваагдана, 100 хуваагдана. Бүгдээрээ 50 дахин багасгаж болох юм байна. За тэгвэл бүгдээрээ хэд дахин багасгасан гэдэг дээр бүгдээрээ 50 дахин багасгасан гэдэг биччихье. 50 дахин багасгая бүгдээрээ энэ бодит хэмжээг. За энэ хооронд миний хүүхдүүд цээжээр эдгээр тоонуудаа 50 дахин багасгах ёстой юм байна шүү. Тэ мэ? За 400 см-ийг 50 дахин багасгахад хэдэн см-ээр илэрхийлэх вэ? 400 см-ийг 50 дахин багасгахад хэлээрэй авах шүү. 8 см-ээр зурх нь шүү. За байшингаа 8 см өндөртөө зурвал болох юм байна тийм ээ. За 300 см-ийг 50 хуваая. Хэдэн см болох вэ гэдэг? За 300-г 50 хуваахаар 6 см. За энийг бол цээжрээ бодож чадчихж байгаа гэж бодчих хүмүүстээ бодож байна. За 150 см-ийг 50 хуваахаар хэд болох вэ гэдэг? 3 см гарна. За 50 см-ийг 50 хуваахаар 1 см гарна. 1 см ба 1 см илэрхийлж олно гэсэн. За 100 см 50 байхаар 2 см. За миний хүүхдүүд ямар үйлдэл цээжинтэй хийх вэ гэвэл
багш нь нэмээд жоохон тайлбар өгч чи 400 см-ийг энэ 50-та яах хэвтэй байна уу гэдэг. Хуваагаад хуваагаад бодоод байх нь шүү дээ. За цээжэл бодсон бодолт чинь та бүхнийхээ таа нийцж гинүү. Нийцж гин тийм ээ. За байшин маань 8 см өндөртэй. Мод маань 6 см өндөртэй. Хүүхэд маань 3 см өндөртэй. Цэцэг маань 1 см өндөртэй. А нохойны өр маань 2 см өндөртэй зургадчихэвэл одоо бүгдээрээ жигдхэн махсчихна гэсэн. За одоо нөгөө хүүхдүүд маань ахаад шинэ палет хийх. Палет хуудсан дээрээ зургуудаа байрлуулчихлаа. За миний хүүхдүүд яах вэ гэхээр энийг дараа нь залгуулаад зурх учраас хүүхдүүд та бүхэн тэмдэгт дээрээ бас одоо энэ өндрүүдийг одоо энэ зургатж байгаа 5 зүйлийн өндрийг багнан диаграммаар илэрхийлээд үлдэх нь байна. За багнан диаграммаар илэрхийлэхдээ бүгдээрээ дээрээс нэг 10 см орчим зай үлдээгээд за багнан диаграммын одоо эхлэл шугамыг бүгдээрээ энд зурж өгнө. За багш нь зурыг. За зурыг. За багш нь багнан диаграммын эхлэлийг ингээд тэмдэглэлээ. За энэ палетикны нэг нүдний хэмжээ бол 1 см гэдгийг одоо энэ палетикэнд илэрхийлсэн учраас одоо бүгдээрээ байшингаас эхлээд тухайн зургийнхаа тухайн дүрснийхээ өндрийг бүгдээрээ энд багнан диаграммаар илэрхийлж тэмдэглэе. За байшин маань зургийнхаа энэ одоо хүүгийн зургдсан зургийн одоо энэ хэсэгт байрлаж байгаа учраас бүгдээрээ байшингийн байрлах яг чигт 8 см хэмжээ авна. За, багш нэг энэ хавцсан авъя гэж бодож байна. 1 2 3 4 5 6 7 8. За, 8 см ингээд. За, багнын диаграмын яг юуг нь авахгүйгээр одоо заавал ингээд шулуун зурхгүйгээр зүгээр багш нь хэмжээг нь ингээд тэмдэглэчихэ гэж бодсон. За, тоол 1 2 3 4 5 6 7 8. За, болчихлоо. За байшингийн аль талд нь мод байна уу? Байшингийн зүүн талд мод байна тийм ээ. За зүүн талд байгаа модыг бид хэдэн сантиметрээр зурх хэвтэй вэ? 6 сантиметрээр зурх хэвтэй тийм үү? За одоо тэгвэл зүүн талд модоо тэмдэглэхийн тулд зүүн талын энэ шугамнаас дэшээ 1 2 3 4 5 6. За модыг бол энэ хүртэл зурхад болох юм шүү дээ. За байшингийн яг баруун талд хүүгийн зураг байгаа тийм ээ? Баруун талд. За хүүгийнхаа зургийг жоохон энэ хавцанаас эхлэе гэж бодож байна. Хүүгийн энэ хавцанаас зураг. За 1 2 3 см-аар. Хүү манай үндсэндээ одоо хайрцуулахад 3 см-аар зурагдахад ерөнхийдөө зөв хавцан зурагдана гэсэн үг болох нь шүү дээ. За цэцэг маань юу вэ хүүхдүүд ээ? Хүүгийн хажуу зурагдсан доороосоо 1 см өндөртэй зурагдах нь нохойны үр за энэ хавцаа байна уу тийм ээ? 1 2 см өндөртэй зурагдах гэж ойлгоо. За хүүхдүүд ерөнхийдөө та бүхэн энэ одоо өндрийг ингээд тэмдэглэж авчихна. А дараа нь хичээл дууссаны дараа энэ одоо зургаа гүцээгээд одоо зурх учиртай. А харин багш нь энэ одоо зурсан хавцан дээр нөгөө зургнуудаа тавьж үзье. Цаг хэмнэх үүднээс тийм ээ. За эхлээд байшингаа тавилаа. За. За байшингийн хажууд юуг тавих вэ? Модыг тавина. За бүгдээрээ ингээ харахад мод маань яг хэмжээтэй энэ зурагдсан байна тийм ээ. За хүүгийн өндрийг хүүгийн энд тавилаа. Хүү яг 3 см өндөртэй зурагдана. За нохооны өр 2 см өндөртэй зурагдаад цэцэг бол яг 1 см өндөртэй зурагдчих. За одоо нөгөө зураг маань энэ зургийг бодвол хамаагүй зөв хавцаатай зураг болж харагдчихжээ шүү дээ тийм ээ. За одоо гурван найз нийлээд нөгөө зургаа зүв болгож зурлаа. Зөв хавцаатай зураг болгож зурлаа. За нөгөө зөв хавцаатай зураг маань одоо нөгөө зургийнхаа доор энд байрласан байна. За гурван найз найзынхаа тусламжтайгаар зургийг хэрхэн зөв хавцаатай зурх гэдгийг ойлгоод тавчлаа тийм ээ. Та нар ч гэсэн ерөөхдөө энийг бас нийлээсээ ойлгосон байх гэж бодож байна. Thank you.
За одоо буруу найз маань нөгөө найзынхаа гэрээс сургууль хүртэлх зайг бүгдээрээ зурж үзье гэж шийдлээ, тийм ээ. Тэгээ хүүгийн гэрээс сургууль хүртэл 300 метрийн зайтай гинэ. Хүүгийн гэрээс сургууль хүртэлх зай нь 300 метр гинэ. Гурван найз маань энэ хүүгийн гэрээс сургууль хүртэлх энэ зайг өөр өөр хөрөө тэнгилж ээ зурж. За. Хүү өөрөө яаж тэнгилсэн юм бол дараа нь ширээнийх нь найз охин арын ширээний хүү. Гурлаа хэрхэн тэнгилснийг өдөрөө зурж үзүүлье. За хүү өөрөө энэ 300 см 300 м зайг зурхтаа энэ гэрээс сургууль хүртэлх зайг зурхтаа. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо, найм, юс, 10 сантиметр багтаа зуржээ. Гурунзуу метр зайг 10 сантиметр багтаа зурсан. За, та бүхэн ч гэсэн дэвтэр дээрээ зурж болоо шүүхлүүд нь. Гурунзуу метр зайг. За, тэгсэн чинь охин болохоор энэ зайг 1, 2, 3, 4, 5 см багтаа зурж. Охин болохоор 300 м зайг 5 см багтаа зурж. Харин арын ширээний найз болохоор энэ 300 м зайг 3 см багтаа зурсан. 3 см багтаа зурсан. За, тэгвэл одоо бүгдээрээ энэ хүүхдүүдийнхээ зурсан зургийг бодит хэмжээг хэрхэн багасгах зурсан бэ гэдгийг бүгдээрээ хүснэгт энэ тэмдэглэж үзье хүүхдүүдээ. За, бүгдээрээ л гэрээс сургууль хүртэлх зайнууд байгаа тийм ээ. Гэрээс сургууль хүртэлх зай, гэрээс сургууль хүртэлх зайг илэрхийлсэн байна. За, бодит хэмжээ хэд билээ хүүхдүүд ээ? Гэрээс сургууль хүртэлх цай бүгдээрээ 300 м шүү дээ. За, 300 м. За, анхны хүүхэд одоо зурсан хэмжээ хэд вэ? Зурсан хэмжээ хэд билээ? 300 м цайг 10 см-ээр зурсан. За, охин болохоор хэдэн см-ээр зурсан бэлээ? 5 см-ээр зурсан тийм ээ? 5 см-ээр зурсан. За, арын ширээний найз бол үнийг 3 см-ээр багтаа зурсан. За, одоо бүгдээрээ тооцоо хий, тийм ээ? Хүүхдүүд зурхдаа зургийн 1 см-т ногдох бодит хэмжээг бүгдээр бод. Зургийн 1 см-т энэ бодит хэмжээний хичнээн зурагдсан байна. Мэдээж яах вэ? Нэг зурагтаа олохтой бүгдээрээ мөн төрөүний мөн нэгэн адил 300 см-ийг 300 м-ийг 10 см-т хуваах нь шүү дээ, тийм ээ? Хуваалаа. За, одоо багштайгаа тооцоогоо хамт хий. За, одоо багштайгаа тооцоогоо хамт хий. За, 300 метрийг 10 см туваахлаар хичнээн метр багтах хүүхдүүд ээ? 30 метр. За, зургийн 1 см-т бодит хэмжээний 30 метрийг багтаа зурсан байна шүү дээ. Эхний хүүхэд. За, хоёр дахь хүүхэд. Ширээнийх нь найз 300 метрийг 5 см туваагаад 60 метрийг багтаа зурсан байна. Хүүхдүүд ээ? 60 метрийг багтаа зурсан байна. А, харин арын ширээний найз нь 300 метрийг 3 см туваахлаар 1 см-т 100 метрийг багтаа зурсан байна шүү дээ. 100 метрийг багтаа зурсан. За, зүгтээ. За, энэ хэмжээг ингэж дахин багасгаж зурдаг. Энэ бол нэг хэмжээст зураг байна, тийм ээ? Нэг уртыг одоо зам гэдэг бол нэг хэмжээс байдаг, тийм ээ? Нэг хэмжээс зургийг одоо
багсад зурхын тулд дахин багсад зурхын тулд ийм аргыг ашигладаг. За энэ бол одоо газрын зураг дээр тий хотуудын хоорондох зам, зай зэрэг одоо ийм одоо аргаар ингэж илэрхийлдэг байх нь шүү дээ. За нэг хэмжээсээс гадна хоёр хэмжээст одоо дүрс. Хоёр хэмжээстэй болоод ирэхлээр маань дүрс маань одоо талбай тодорхой хэмжээний талбай илэрхийлсэн нэгж болж хавардаг тийм үү. За одоо багш нь хоёр хэмжээст урт дээрээ хоёр хэмжээст гэхлээр урт дээрээ өргөн нэмэгдээд явчих юм тийм ээ. За багш нь одоо та нарт нэг даалгавар өгье. Дэвтэр дээрээ 6 см-ийн урттай 4 см-ийн өргөнтэй тэгш үзэх зураарай. За та бүхний зурж байх хооронд багш нь тухайн тэгш үзэгтийг хийж үзүүлье. За энэ бол багшийнх нь хийсэн одоо хаачилсан одоо 6 см-ийг 6 см-ийн урттай 4 см-ийн өргөнтэй энэ тэгш үзэгт дүрс байна. За энэ тэгш үзэгт дүрсийнхээ бүгдээрээ энд байрлуулаад тавьчих. За. За хоёр хэмжээст гээд багш нь хэлсэн тийм ээ хоёр хэмжээст гэсэн. Ямар хэмжээс байгаа вэ хүмүүс те? Энэ тэгш үзэгт урттай өргөнтэй болоод ирэхлээр хоёр хэмжээс дүрс болно. За хоёр хэмжээс дүрсээс тухайн дүрсийн юуг олж болох хүмүүс те? Талбайг олж болно тийм ээ талбайг олж болно. Талбайг олж болно. За анхны маань хэмжээ хэд вүлээ? Анхны маань хэмжээ багшийнх нь өгсөн анхны хэмжээ бол 6 см-ийг харьцах нь 4 см-ийн хэмжээтэй. За талбайг бүгдээрээ олъё. 4 6 24 квадрат сантиметр. Одоо энэ дүрсийг 2 дахин багасгая тийм ээ. 2 дахин багасгая. 2 дахин багасгахын тулд яаг гэж бодож байна та нар? За, урт талаа 2 дахин багасгаж болно тийм ээ. 2 тувааж болно. Урт талаа 2 тувааж болно. За, хэд вэ? Уртыг 2 тувахаар 6 см-ийг 2 тувахлаар урт маань 3 см болно тийм ээ. За, өргөн маань хэвээрээ 4 см. За тэгвэл талбай маань 12 квадрат сантиметр болчихно тийм ээ. За нөгөө талбай маань 2 дахин багасчихв. 24 квадрат сантиметрээс 12 квадрат сантиметр гэдээ 2 дахин багассан байна тийм үү. За тэгвэл одоо багш нь нөгөө яг энэ урт хэсгээ энэ одоо урт хэсгээ 2 хуваасан хэсгийг нь одоо ингээ харахаар энэ урт хэсэг нь 6 нүд байсан бол энийг 2 хуваана гэдэг чинь яг ингэж нугална гэсэн үг шүү дээ тийм ээ. За энэ ингэж нугалсан хэсгийг багш нь энд хэрчээд үзүүлчих. За энэ бол нөгөө бидний одоо үүсгэсэн энэ 12 квадрат сантиметр байна тийм үү. За одоо энд одоо ингэ ажиглаж яхад энтэй дүрс нь ямар байна? Одоо ерөөхдөө одоо ижил харьцаатай дүрс мөн үү биш үү гэдгийг ажиглаарай. Арай өөр байна тийм ээ. Арай өөр. За тэгвэл болтгүй юм бол бүгдээрээ өргөнийг өргөн үү? Одоо 4 см-ээ өргөн талаа 2 дахин багасгаж үзье тийм ээ 2 дахин багасгаж үзье. За хэд болох вэ? Хэд болох вэ хөөхтэй те? 4 см-ийг 2 дахин багасгалаар 2 см болно тийм ээ 2 см болно. За урт маань угаасаа 6 см-ээр хөвөрөө байгаа тийм үү? За 6 2-ын 12 квадрат сантиметр. За талбай маань муу 2 дахин багассан байна. За талбай нь 2 дахин багасх нь багассан байна тийм ээ. А гэхдээ анхныхаа одоо зурагдсан 6 см-тай урттай а 4 см-ийн өргөнтэй энэ одоо тэгш үзэгтийн хэлбэрийг хадгалж юу гэдэг юм дээр ажиллаараа тийм ээ. Ийм 100 одоо бүр ийм урт дөрвөлж мал чавирсан байгаа зү тийм үү. Тэгэхээр одоо бүгдээрээ ямар дүгнэлт хийж ийн гэж бодож байна та нар. За, өргөнийгөө ч гэсэн 2 дахин багасгая. За, энэ өргөнийг 2 дахин багасгаад энд 2 см баг. Энийг ийшин шилжүүлээд биччихнэ гэсэн үг тийм ээ. За, бодъё бүгдээрээ. 6 см-ийг 2 хуваахлаар энд хэдэн см болно? 3 см болно.
За, 4 см-ийг 2-т байхлаар энд 2 см болно. За, талбайг нь олоо та бүдэрэй. 3-2-ийн 6 квадрат см болох нь. За, нөгөө үс нь дүрс маа. 6 квадрат см бүхий ийм дүрс. Үс чинь тийм ээ. За, одоо ингэ дараа. За, одоо энэ. Одоо энэ тэгшин цөцөөс цаашаа ингэдэг үүссэн энэ гурван дүрсээс аль нь яг анхны дүрсийн харьцааг зөв хадгалсан дүрс байна гэж бодож байна та нар. За, үүнийг ойлгохын тулд багш нь яг энэ хэмжээндээр таарсан байшин сонгож авсан. За, байшин маань бол яг одоо 6 см-ийн урттай 4 см-ийн өргөнтэй энэ тэгшин цөцөөр яг дүрс нь таарч байна, тийм ээ. За, нөгөө уртыг 2 дахин багасгахад ийм дүрс үсэн тийм үү. За, тэгвэл энэ байшин маань ийм болж хувирах юм байна шүү дээ. Нөгөө анхны ийм одоо тэгшин цэг хэлбэрээ алдаад бүр ийм шов одоо бүр том байсан хэмжээ нь алдагдаад хэлбэр дүрс нь алдагдаад харьцаа нь алдагдаад шал өөр болчихчих. За, тэгвэл дараагийнх нь дүрсэд одоо өргөний 2 хуваасан дүрсэд таарсан байшингийн дүрсийг энд харууллаа. Оо, байшин маань бүр мавтаагаад бүр намхан ямар ч харьцаагүй харагдаж байна, тийм ээ. За, одоо тэгвэл 3 дахь дүрсэнд таарсан дүрсийг яг тааруулаад багш нь энэ дээр тэмдэглэе. Хамгийн сүүлийн энэ дүрс бол анхны дүрсийн хэлбэрийг хадгалан одоо хадгалсан зөв харьцаатай зураг бол энэ хамгийн сүүлийн дүрс байна шүү дээ, тийм ээ. За, энэ бүгдээс ингээ харахад хоёр хэмжээст дүрсийг багасгаж сурахын тулд яах ёстой байх нь вэ? Урт ба өргөнийг яг ижил тоонд хувааж байж гарч байгаа одоо үүсэж байгаа дүрс нь тухайн анхныхаа дүрсийн харьцааг зөв хадгалсан дүрс зургаддаг гэдгийг өнөөдөр бид нар ойлгож авлаа хүүхдүүдээ. За, өнөөдрийн хичээл бол хэмжээг багасгаж зуръя гэсэн хичээл байгаа. За, нэг хэмжээст буюу хоёр хэмжээст дүрс хэрчмийг багасгаж зурхын тулд юуг анхаарахыг хүүхдүүд манд сайн ойлгосон байх гэж бодож байна. За, энэ хичээлээр батжуулж авахын тулд хүүхдүүдээ 392 дугаар дасгалаа нэлээд сайн ажиллаарай. А, мөн гэртээ байгаа ямар нэгэн зүйлийг нөгөөний зүйлтэй харьцуулахын тулд ижил тоонд багасгаад хэмжээгээ багасгаад ингээд зурга зураарай. За, зураг зурх явцдаа энэ одоо олж авсан мэдлэгээ сайн ашиглаарай гэж хүсье. А, дараагийн хичээл буюу маргаашийн хичээлд бэлтгэх зүйлийг багш нь та бүхэнд хэлж өгье. За, хүүхдүүдээ багш нь маргаашийн хичээлд хэрэг болох зүйлсүүдийг нэрлээ. Нэгдүгээрт нь жижигвтер хайрцаг бэлтгэхэд наалтаар нь задлаарай. Хоёрдугаарт нь нойлын цаасны гол, гуравт нь шар өнгийн А дүрийн хэмжээтэй цаас, дөрөвт нь ягаан болон цагаан өнгийн жижигвтер цаас, тавд нь өнгийн бульмастер, хайч, цаву, харандаа, шугам зэрэг зүйлийг бэлтгээд хичээлдээ оролцоорой. За, хичээлдээ амжилттай оролцсон хүүхдүүдээ баярлалаа.